Зүүн гарын их говь Монголын хамгийн удам, хамгийн зэлгүүд говь. Хэдэн зуун километр давхисан ч хүнтэй таарахгүй. Манай эхүвийн эрэлт багийнхан зүүн гарын их говийн нэгэхэн хэсэг Завхын говьд явж байлаа. Намрын адаг сарын говь дулаахан, нам гүмхэн, бүрэнкийн аргагүй болох үеэр зам бүдгэрч мэдэгдэхгүй шахан болов. Их говьд шинийн цагаар зам харахаар машинаас буувал алсад нохой уцах чимээ сонсогдож бүгдхэн гэрэл сүүмэлзэнэ. Дов сондуул садарга чулуун дундуур бүдэгчсээр очсонд сүүр малтай говийн ганц гэр. Тэр гэрт харин ганц жаахаан бор хүү инээд алдсаар биднийг угтсан юм. Тарган сайхан амарч байна. Тарган сайхан амарч байна. Та сайхан амарч байна. Сайхан амарч. Одоо энд отор дараа хэд хонож байна? Энд отод гараагүй нүүрсэн шүү дээ. Нүүчсэн отор биш юм уу? Биш. Энэ чинь тэгээ одоо таны намарж юм уу? Тий, намарж энд байж. Намарж байна, чи энэ дээр хэд хонож байна? Энэ дээр дүү 10 хэд хонож байгаа. Орой хэдийд хоноо одоо хоноо хөтөлсөн. Хонь 6 7 болоо. Аргагүй болохоос өмнө. Аа. Тэр чи хоолондоо хийж идэх вэ? Би шивгаа татсан ганц шив. А шивгаа байсан, шивгаа чи татсан юм уу? Ганц том шив байсан. Ганцхан том шив. А тэгээд хоол идэг, хоол хийж идэг юм биш үү? Тий, тэгээд залхуур идэг. <laughs> Өглөө яаж чинь? Өглөө цайгаа чанаж уугаад. Өглөө цайгаа чанаж угаал явсан. Өглөө цай чанаж уугаад явсан уу? Боовноос идээд. Аа. Мөртөө гоё чи юугаан дээр. Мөртөө. Мөрөө яасан? Тэр доор тавьсан, хэрээ тавьсан. Хэрээ тавь. Хоёр мөр байгаа юм уу? Тий. Энэ хад чулуун дотор чинь хэрээ тавьчих чи ороосолтдог юм уу? Ороосолтоо би өдөр хөтөлж байгаа идүүл чинь. Хөтөлж байгаа идүүл чинь. Нэг нь бол чидөр орхичтой юм уу? Үу нэг нь унаа явна. Тэгээд хойд нэг нь хөтлөө явна. Тэгээд Аа чи хоёр мөртэй хонинд явж байгаа юм уу? Аа тэгээд хоньныхоо хажуугаар идүүлчих чинь. Тийм. Өглөө хэдэн цагт хонио бэлчиж? Өглөө заримдаа 9 өнгөрөө, заримдаа 9 арай болгоо болж байна. Тэгээд 10 10 бэлчиж байна тий холцсон. 10 гэж бэлчиж байна уу? Холцсон. За хонь тогтож байна уу? Аа гайгүй тогтноо тогтноо. Таргалж байна уу? Таргалж байна. Таргалж байна яаж мэдэх чинь? Аа. Таргалж байгаа нь яаж? Аа сүүл нь томорж байгаа. Томорч байна? Илэрхий байна уу? Илэрхий. Хэдэн настай болсон? 11. 11. Хэн насаар 12. Хичээл ном чи болсон бэ гэдэг. Оо амарцсан гэсэн. Яагаад? Сургууль нь хаачихсан гэсэн. Хаачихсан гэсэн. Тэгсэн. Яагаад хаач? Коронавирус их гарсан гэсэн. Тэр тэгээд нөгөө онлайн хичээл гэж байдаг юм. Мэдэхгүй. Би мэдэхгүй шүү дээ. Би өнөө ойлоор очих. Өнөө ойлоор очих. Одоо нөгөө гар утсанд барьдаг уу? Гар утас байхгүй. Байхгүй. А тэгээд аав ээжтэйгээ ямар нөгөө богино утсаар барьж байгаа. Станцтай. Станц дуудах тэр авахгүй шүү дээ. Аав шүү дээ. Аргалуул авна шүү дээ. Чон мон ороод ирэх юм бол сандраад нэг дуудаад тогтож байхгүй авахгүй бол хэцүү юм шүү дээ. Тэгэл дуудаад ойрлол дуудаад чон руу ойрлол байна шүү дээ. Чи одоо буутай болох тэр яг уу. Буу хив уут. Хив уучих. Энэ нохой ч уцаад байлаа шүү дээ. Гайгүй юу? Ингээ шүнж уцсан шүү. Ингээ уцтай юм уу? Энээс юм уцсан. Нохой ч уцаад байх тэр чи чон ирж ирж бодуу яа? Будсан. Уус чон байгаа шүү. Байгаа юу? Байгаа юм. Чоноор өдөрлөх. Чон бадгүй ямар миний гэр лүү орчих шээ. Нэр бас тийм дээ тий. Тэгээд юу яагаад гэр лүү орохгүй л дээ. Малаж хөөгөө явчих шүү дээ. Малаж хөөгөө явчих. Пүн ойрлоо шүү надаас. Ар болохгүй би араас нь яагаад тэгэл аргална шүү дээ. Аргалах уу? Яаж аргална гэж? Ойрлол морилол чулуун мулуу шидээ. Хааш! Хааш! Ингээд тогтож байгаа юм да. Тогтож байна. Ингээд тогтдог. Хааш! Зот! Зот! Байхад байгаа бай. Тогтохгүй баялаад тах чинь хүнээс үргэлсэн. Өчигдөр идсэн хонь ямар хонь идчихэж вэ? Бор байна. Малын чинь барай идсэн багт хоёр нохой чинь ноцолдохгүй. Уцаал байсан уу? Уцаал байсан. Уцаал байсан. Би нам уцсан. Хэлээ гаргаж. Би нам уцсан. Нам уцчихсан. Тэр чинь хаана хонь бариад ажилласан байгаа? Гэрлийн хажууд. Гүр тэр гэрлийн хажууд уу? Тий, яг хажууд. Тэр юм гэрэл чинь ерөөсөө нэмэргүй юм биш. Тэр нөөдөр тавьсан. А? Нөөдөр тавьсан. Өнөөдөр тавьсан. Тэгсэн. Аа, тэгээд болохоо өндөрлөг тавьсан байх. Тэгсэн болохоо байгаа нь өдөө тавьсан. Уг нь гэрээ аян тавьдаг байсан. Оо. А, тэгээд тэр тавьсан юм уу? Тэгсэн. Цон аль руу орж ирсэн бэ? Цон мэдэхгүй энд дүү ороод ирсэн юм шүү дээ. Гэрлийн ажил уу? Тэгээд цайр ороод хуралдаж орж ирсэн байна. Тэгсэн байхаа тэр. Тэнд яг тэр цусан энд гоож болсон. Энэ энд идчихэж Би тэнд. Тэнд идчихэж. Нарахгүй. Зүгээр айх болов бодсон. Энэ цусан энд ингэж оож болоо. Цусан ингэ ажсан. Энэ яг эндээс багалзууцсан юм шиг байх юм зүгээр. Энэ харалта. Мал нь энд хэвтэж байсан юм уу? Үгүй тү доор хэвтэж байсан юм. Нааш чирч ирсэн байна тий. Мэдэхгүй. Та энэ идсэн юм байна. Шээс энд ялгаа хийсэн энэ харалта. Энэ гол дэлгэцийн унчтай. Доош онч. Доош онч тийм үү. За. За манайх байгаа сэлбэчихгүй. Одоо манайх байгаа сэлбэнэ босгож. Аа ингээл болоод ам. Ой. Аа манайх манай унахсан шүү ээжээ. За. Муу ингээл дэлгэч таа. За барьж юм аа. За би барьж. За чи нөгөө дараалаа. Одоо чадвар болно. Би ороо бүр ширүүн сэлэм тогтоосон юм. За тавь да. За миний яана хайц амтай боллоо. Ямар ч байсан амтай боллоо. Амтай боллоо. Миний гэж үтсэн биш мааш үл янзлаа. Үтсэн байна. Аа гифтэй дээ. Үлдээд байгаа найз хэцүү байхгүй. Байдаг юм уу? Өссөн байна уу? Өссөн шаргатай байж. Өссөн шаргатай байж. Тийм байна. Хадууш одоо багаас сэвэрлээ. Манай алга нохой. Нохой чи одтой газар тавьж байгаа юм байна. Чи л байгаа юм уу? Нохой шүү дээ. Нас зүцээс новшуу. Чингэр чинь тэр дээдэлтэй отныгоо дээдэлд хэвтчихсэн шүү дээ. дээ. Энэ чинь доороо хэвтэж байгаа тийм үү? Сэм ба хаацсан юм мэдэхгүй. Юу л хаацсан юм мэдэхгүй. Энэ чи ингэж хотоо тойрч хэвтэх юм уу? Тэгдэн шүү дээ. Төө сая мал хэвтсэн байгаа шүү дээ. Тий. Тэнд л ерөнхийдөө хэвтэн дээ. Тэнд л нохой уцтай юм бэ. Тэгээ урд чинь тэгээ тэр лөө орж ирсэн хоёр нохой чинь гурван нохой чинь мэдээгүй юм уу? Уцсан байлгүй. Тэгээд хүчрэхгүй байсан юм шиг. Гурвуулаа үйж иж юу? Тэр цааш барь шүү дээ. Аа? Тэр цааш барь шүү дээ. Зэрлэг юм. Зэрлэг юм чинь үү? Барь шүү дээ. Аргалаа барь шүү дээ. Чи басаал нэг саяын шиг нэг чанга ашигладаг л байж тээ. Нэг эсвэл Чи бүр нам унтчихсан байсан уу? Тэгсэн. Чи бидэнд хоол хийж өгөхдөө одоо ямар хоол хийж өгөх? Будаа. Будаа гэж өгөх юм. Тийм. Бах. Байгаа. А бахта будаа товрох гэж. Тийм. Хэд хоног юм ах вэ? За надад бол 5 байгаа. 5. Чи өөр ямар хоол гэж байна? Өөрөө гоймон. Гоймон. Гоймонтой шил. Аха. Зайл болно. Ямар хоолонд дуртай? Ямар хоолонд дуртай? Цөв. Цөвөнд дуртай. Цөөнгөө хийж чадах уу? Чадахгүй. Бэлэн гурил бол чадна шүү дээ. Бэлэн гурил бол ямар шиг? Чадна. А бэлэн нөгөө цөөнгөө гурил байвал. Тий, уусаа хийн. Аа өөрөө хийгээд чинь. Хийж чадах хаа. Өдөр чи хоос хэвчиж байна. Өдөр боо өдөр юм өөрчилж явдаг уу? Үгүй. Өглөө хэдэн цагт гараа орой хэдэн цаг хүртэл явж байна? Орой 5. 5 хүртэл. Өглөө нэг 9 10 үед гараад. Тэгнэ. За 5 хүртэл юм идэхгүй. Тий. Ундааны савнд ундаа юу ус цай Үгүй авахгүй. Яагаад авч явдаг? Яах ч зал авч явахгүй түг шүү дээ. Түг. Өлсөхгүй. Өлсөхгүй. Цангах уу. Цангахгүй. Халуун ч. Эхлээд сурж байхдаа цангаж ил байсан л даа. Одоо л яагаад зүгээр. Хэзээ эхэлж сурч байгаа гэхдээ чи хэд настай тэгж сурсан? Эхлээ баг нэг хэдэн ангид байх та. Одоо хэд дүр анги? Одоо 6-ад орно. Одоо. Аа, яхаад юу бодсон юм. Үзнэ ямар ч байсан амсаж үзнэ. Болцсон ч жоохон бургуйч магадaltaй да. Одоо. Оо. Одоо болцсон юм шүү. За гаргаж аваач. Аа, наа. За гол чир үзээ. За. Болохгүй. Гол чир маяглаад үзээ. Давс ихтэй бол тэр бас гол шүү дээ. Давс ихтэй мөн аа. Аа. Давс ихтэй багтгүй багтгүй. За аяга. За бэхэгийнхээ хийсэн будаатай хувраг гэж. Будаатай юу? Тий. Бэхэ. Ява. Бэхэгээ чи өгсөн үг ээ? Үгүй мэдэхгүй. Аа, хэн өгсөн? Удгагч өгсөн. Аа, нэг удган хүн өгсөн мөө? Өгсөн. Ямар ч сан будаатай хувраг болчихсон байна даа. Будаа нь болж байгаа. Жоохон Багц шажлууртай байна. Тэгээд болж гинүү. Үл үсээ өмсдөг. Жиргэл өмсөхгүй. Өмсдөг үү? Би лав жиргэл өмсдөг. Аны хажууд хөлн даах уу? Даах шүү дээ. Хөлн даахаар яах. Тэр тэр шүү дээ. Даарчлаагүй. Даарчлаагүй. Тэгээд яа асаад үгүй шүү дээ. Лугуу болоод дээр даа шүү дээ. Хүү хичээл нь түр завсарласан үеэр ганцаар намарч ялж буй авга ахдаа хань бараа болон туслахаар ирсэн юм байна. Биднийг очих үеэр авга ах нь адуу малын араас яваад эзгүй байв. 2 хонож буй аж. Бэхий харин ахынхаа ар талыг найдвартай дааж мал сүрэгтэй эзэн болно. Эх говийнхны амьдрал ийм. Хүүгийн аавынх эндээс 25 км зайд бий. Хоорондоо богино долгионы утсаар холбогдоно. Наадам болох тэр чамайг бор унаад өгөөч гэж унаж өгөөч гэж хүмүүс их гуйдаг. Гуйгаа гуй. Чи тэгэхээр нүгдэггүй, унаалаа гэдэг. Тэг найд. Чамд Гэхдээ хагас өнгөрөө унаж өгөхгүй. За хагас өнгөрөөнд нүгдэнэ гэсэн. Зарим өнгөрөө хүмүүс нь. За. Чамайг өнгөрөөлөд байна уу? Өөртөө өнгөрөөд байна уу? Өөртөө өнгөрдөг байхгүй. Яаж өнгөрөхөөр яад? Өнгөрөхөөр яад? Өнгөрөхөөр тэгэл өнгөрөө. Тэгэхээр дуруу. Мор чаддгүй мадгүй гэдэг. Чамайг уу? А та сүүлд нь гуйдаг байхгүй. Чамайг ингээд морь унуулчид чамайг урамшуулж шагнадаг уу? Шагна. Юу шаг? Ямар хэдэн төгрөг? Аа. Хэдэн төгрөг? Нэг 20 20 төгрөгөөр. 20 морин төгрөг өгөх үү? Чи баярлалаа гэж авах уу? Тийм шүү дээ. 20 мянган төгрөг гайгүй мөнгө. Гайгүй гайгүй. Чи тэрүүгээр нь юу авах вэ? Аа. Юу авах вэ? Дансандаа хийж шүү дээ. Ядахдаа утас барьдаг. Танай энд бас хэцүү газар юм. Юу хэцүү вэ? Утас барьдаг. Утас барья яах вэ? Үнэтэй утсаар ярихгүй. Өөд чаг юм чинь. Facebook, Facebook байгаа юм. Байхгүй би яа. Мэдэхгүй. Үзээгүй. Юу ч үзээгүй. Үзээгүй. Балай юм байж. Үзсэн үү ер нь хүн хүүхдүүд Facebook руу орж байгааг үзсэн үү? Үзсэн. Ээж Ямар юм? Ээж нар чинь ямар юм бэ? Ингээл тэр нэг гоё зураг байд юм аа гэдэг. Тэр бол балай явуулаа. За, энэ дотор одоо батарейтай, нэг ширхэг том батарейтай байгаа заяа. За тий. Тэгээ тэрүүгээр батарейгаараа бас ажиллана. За, энэнд гурван ширхэг жижигхэн, бүр нэг нарийнхан жижигхэн батарей байдаг. Тэрийг хийгээд бас ашиглаж болно. За. Тийм. Тэгээд энүүгээр зөвхөн юу тогонд залгаж цэнэглээд бас ашиглана. Энэ юу нэ? Адаптер нь. За, ингээд чамд бэлэглэчихье, чамд хөдөө байгаа хүнд. Наадах чи баярлалаа гэж. Аян замдаа сайн яваарай гэж хэлээ. Би явахаар Явгаар нь ирэх юм. За. Тэгэхгүй бол энэ тийч муухай шүү. Нээрээ тийш дээ. За, чи тэгээд хонь малаа өргөх тэр чи наадахаараа зүгээр өстой чоны нүдийг ногоорт тусгаж байгаа. Ногоор тийш улаат. Улаат. Аа. Ямар ногоордог билээ? Аа. Ямар мал амьтнах ногоордог билээ? Ногоо иддэг юм бол. Аа за. Тэгсэн шүү. Мах иддэг малынх нь амьтных нь Тий. улаан. Улаан гэсэн уу улаан. За бага. Уулах юм уу? Уудахгүй. Тэгээд. Аль юм аа? Яаж хүлх юм уу? Хүл шүү дээ. Би миний өтний хайцсан лээ. Нааш нааш энэ залгаа. Ой сайхан амраа. Одоо дараа. Ямар хэдэр юм уу? Юм хамгаал. Гайгүй байна уу? Дүүсдэг. Тэр л гэж юм байна. Тэрлийн хөнгөр боож ороод ирэхгүй юм. Тэгээ яаж хийдэг чинь? Оо гэж. Би дээрэс нь сайн шингээж юу яаж өгөхгүй бол. За. За. За, өрхөө байсан биш. За байна. За, авсарч. Баян онгор. Чи ононд ингээд дээвэр юм өмсөх үү? За, хааяа өмсөө өмсөө. Өнөөдөр өмсөх явах уу? Өнөөдөр гайгүй хаа. Өнөөдөр ингээд явчих юм уу? Одоо өнөөдөр хонинд хаашаа явах вэ? Хойшоо зүүн. Хойшоо эдис сайтай байна уу? Газар нь арай цагаан байна уу? Цагаан чи миний эдсэн сайтай гэл. За. Ямар өвс ургамал голдуу байна? Одоо хүмүүл нь болцуу да. Хүмүүл автчааг байна уу? Байгаа. Байгаа юу. Энэ хойдод өшөө айлуудаар өшөө ойр айл харагдахгүй шүү дээ. Айл байхгүй дээр байгаа. Дээр байгаа юу? Хол байна уу? Аа. Хамгийн ойрхон айл хэдэн километр байна? Хамгийн ойрхон 70 км дөө. Аль тэр дээд тэр хар уулын дээр 70 км дөө. Тийм. Тэр голдногоо 70 харагдаж байна уу? Харагдаж байна. А тэнд л хамгийн ойрхон айл байгаа юу? Тийм.. За хонио сайн хариулаа тэгээд. Шүглээ. Хариул. Хонио сайн хариулаа. За, баяртай. Таны өгсөн гэлээ туссан шээ. Би чи гуулаад л шүү. Танай адил бидний удаа адил. За, баяртай. За. За, баяртай. Баяртай. Бэхий хүү бидний араас гар даллан баяртай гэсээр тэр хаяа зах нь үл харагдах их говийн хээлд бяцхан бор гэрийнхээ дэргэд ганцаар үлдэв. Ганцаар биш ээ. Түүнд хоёр морь, гурван нохой, бас 700 гаруй хонь ямаа бий. Хэдий 11 настай ч тэр мал сүргийнхээ бас энэ их говь нутгийнхаа эрхэт эзэн болжээ. Гуниггүй бас өөртөө итгэлтэй.